Монголын Суу улэгт эрдэмтэн Гүүш Бямбан Ринченгуан Монгол хэл. Чихнүү чимэг болсон аялгуу сайхан монгол хэл, чин зоригт өвөг дээдсийн минь өвөг эрдэнэ. Сонсох бүр яруу баялагийг гайхан баясаж, содох бэлэгт түмэн югээн бишрэн магтам уу би. Урдын мэрэх цагт улс Монголын хэтийн заяаг уйтгарлан бодоход урам зоригийг минь сэргээсэн, өөдлөн дэвжихийн төгс хувьтайд нь итгүүлсэн, өрнөн мандахын шинж бүрдсэн бүгдийн минь хэл. Мөрөн гол цутгалант ширгэшгүй их далай мэт мөнхөд үр ач нарын залгамжаар бадранхан дэлгэрч хөндий цээжинд орогч бүгдийг нэвтрүүлэх чадалт хөгжим мэт яруу баясгалант монгол хэл минь. Өсөх наснаас өтлөх насан хүртэл чам юугаан судлан өдөр бүр үгсийн эрдний чинь баярлан түүнэм түмэн түмэн үеийн оюун билгийн үлэмж сангийн үүдийг чинь түлхэх бүр сэтгэл сэргэн магнаан үрчлээ тэнийнэм. Түгшүүрт бэрхийг даван туулсан баатар түмний минь түвшнээс соёл ердөн үгээ мандуулахын гэгээн улиралд нээгдсэн. Сэлбэлгүй сэцэн оюутан хэл юугаан энхрийлэн хөгжүүлье хэмээн сэтгэл урмас бадран багтам уу үсэн буурал өтгөс бий. Хутаг өлзий бүрдсэн хувийг заяат түмний минь хурц авьяаст хөвгүүд дүү нар халуун элэгтэн хотлоор Эх шиг сайхан монгол хэл юугээ нэн хайрлан дээдэлж энхрийлэн бадруулахын бат зориг төгс юутай сайхан. Чихнүү чимэг болсон аялгуу сайхан монгол хэл чин зоригт өвөг дээдсийн минь өвөх эрдэнэ. Сонсох бүр яруу баялагийг гайхан баясаж содох бэлэгт түмэн юугаан бишрэн магтам уу би.